За хэдцаан холын гүйлтийн холбооноос дэлхийн дөрөв удаагийн аврах буд жаргалыг дэмжих хандив аяныг эхлүүлжээ. Хэд холын зайн гүйлтийн дэлхийн дээд амжилт Монгол хүнээр овоглох эрхэм зорилгын төлөө дэлхийн аврагаа дэмжихийг хүслээ. Холын зайн гүйлтийн дэлхийн дөрөв удаагийн аврах буд жаргал Таиланд улсад тэмцээнд оролцохоор очисон ч коронавирусын улмаас төлөвлөсөн уралдаанууд нь цуслагдж хүнд байдал орсон талаараа өөрийн фэйсбүүк хуудсандаа бичиж хуваалцсан юм. Тэрбээр би Монгол гэдэг нэрийг дэлхийд аль болох олон хүнд дуулгаж дуусгах юмсан гэж зорж яваа залуу хүн. Одоо намайг 9, 10, 11, 12 дугаар сарудад дараасан дөрвөн жухал тэмцээн хүлээж байгаа. Өнөөдөр идэх олонны мөнгө болсон ч хүний газар түрээсийн байрнаасаа хөөгдсөн ч би төвдсээр бэлтгэлээ хийсээр байна. Гэсэн ч үнэндээ туйлдж байна. Санхүүгийн хувьд өөрийн чадлаар тэмцээнд оролцох боломжгүй болж бүхнийг жинхэнэ дэвчээрийнхэн хүчээр давнтуулж байна. Амжилттай минь хамт баярлаж дэмжиж байдаг найз нөхөд нутаг улсынхан нийт монголчуудаа туйлаас их баярлаж явдаг. Уг нь би олон өдрийн хэд холын гүйлтийн тэмцээнд дэлхийд дөрвөн удаа төрүүлсэн амжилтаа баталж дэлхийн рекордыг шинээр тогтоохын төлөө ийм амьдрал энэ хүү хэцүү замыг өөрийн биеэр зургаан цаар туулж яваа юм шүү. Тэмцээнүүдтэй оролцож чадхал юм бол би төрүүлж чадна. Монгол хүний төсвөр төвчээрийг гайхуулж, эх орноороо бахархуулах болно. Та бүхэн дэмжиж, урам хайрлаарэ гэж шин сэтгэлээсээ хүсье. Би хэд холын зайн гүйлтийн дэлхийн рекордыг Монгол хүн эзэмших ёстой гэсэн зорилгоосоо буцахгүй, зүтсэхгүй зүтгэх болно. Монголчууд бид чадна. Надад тэмцээнийхээ зардлыг л олчихвол илүү мөнгө хэрэггүй гэж захим хуудсандаа бидсэн байна. Холын зайн гүйлтийн дэлхийн дөрвөн удаагийн авраг бод жаргал өөрийн фэйсбүүк хуудсандаа ийхүү бичсний дараа олон нийтийн сүлжээ гадаад дотоод дах монголчуудын анхаарлыг ихэд татсан бөгөөд холын зайн гүйлтийн холбооноос бод жаргалыг дэмжих хандивын аяныг эхлүүлжээ. Үзэгч та бүхэн түүнийг дэмжихийг хүсвэл Бямбагийн бод жаргал, Хаан банкны данс 502-740-2524 худалдаа хөгжлийн банк 499-105 дугаартай дансанд хандив өгөх боломжтой юм.